Сайн мэцхан уу их мөндөд хөвөл мэдээллийн ажилтан багш нар та бүхнийхээ өнөөдрийн мэндийг хүргье. Тэгээ манай улсын эрхэм хүндэт иргэдээ та бүхэнд хандаж Монгол улсын ерөнхий сайд миний үе тааг мэдээлэл хийж байгаадаа бас хүлцэл өчл baina. Тэгээ 2 хоногийн өмнө бас дөнгөж төрсөн эмэгтэйг халдвар төвчин судлалын төв рүү зөөх хариуцлахгүйгээр ажиллагаа явуулсан та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Энэ үйл явдал бол одоо үнэхээр хүнлэг ус, хүний сэтгэл санааг эмзэглүүлсэн ийм үйл явдал болсон. Би бас эцэг хүн, гэр бүлтэй үр хүүхэдтэй охин үртэй хүн. Энэ үйл явдал эцэг хүний хувьд ч, улсын ерхий сайдын хувьд ч гэсэн асар их сэтгэлийн маань эмзэглүүлсэн ийм одоо үйл явдал болсон гэдэг одоо ард иргэдэд хэлж тэр эмхтэйгээс нийт ард иргэдээс ийм хариуцлахгүй байдал гаргаж ажилласан нөхдийн нэрийн өмнөөс бас хувьсаа чин сэтгэлээсээ одоо уучлалт гуйж бидний өршөөрөө гэж одоо хэлхийг хүсэж байна. Тэг энэ бол одоо хариуцлахгүй явдлаа. Үүн дээр бол Монгол улсын ерхий сайд ёс зүйн хариуцлал хүлээх ёстой гэж бодож байна. Би Монголын төрийг шударга ард иргэдэд ээлтэй ард түмнийхээ үгийг сонсдог ард түмэндээ үйлчлдэг төр засаг байгаа сай гэж чин сэтгэлээсээ бодож ирмэлцэж
бас энэ баггүй 4-5 жилийн хугацаанд ард түмнийхөө өгсөн энэ агуу их ихтгэл найдварыг эр хүний ёсоор хариулъя гэж хичээн зүтгэж ирсэн. Дэлхийн нийтийг сочроод байгаа энэ цаг үед монголчууд бид нар ч гэсэн хүндхэн цаг үед ажиллаж амьдарч байна. Манай улсын түүхэнд дэлхийн түүхэнд олдсон ийм хүндрэлтэй нөхцөл байдал зөвхөн өнгөсчөөсний таавах ба мэдж байгаа. Энэ цаг тахлыг бас амжилттай давж гарахын тулд Монгол улсын засгийн газар, улсын онцгой комисс бүхэл боломж нөхцөлөө бид нар дайчиж ажилласан. Бидэнд амжилт бүтээл байгаа, бас алдаа оноо байгаа. 10 сарын хугацаанд цаг тахлыг бид нар амжилттай барьж, цаг хугацаанд нь хил хязгаараа хааж, 20 зэрийн дэглэмийг тогтоож, өндөржүүлсэн бэлэн байдал, бүх нийтийн бэлэн байдлуудыг цаг тухайд нь авч хэрэгжүүлж чадсны үр дүнд өнөөдөр Монгол улсад коронавирусээр ямар нэгэн хүн нас ораагүй байна. Гэхдээ бидний хийж байгаа энэ ажил маань урд өмнө хизээч Монгол улсын түүхэнд хийгдэж байгаагүй ажил. 1.56 сая хүн амтай Улаанбаатар хотыг бүхэлд нь зогсоож, том том аймагуудыг 20 зэрийн дэглэмд оруулж, зарим аймагуудад тэг зогсолт хийх хүртэл арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. Энэ явцад алдаа оноонууд гарсан. Хийж үзээгүй ажлыг хийхэд алдаа оноо гардыг бас манай ард хүм бүгдээрээ мэднэ. Гэхдээ миний хувьд улсын онцгой комисс бүх шатны эрүүл мэндийн салбарынхан, төрийн албаныхан, энэ цаг тахлын төлөө тэмцэж байгаа цагдаа хөл хүчний байгууллагынхан өдөр шөнөгүй бүхэл одоо хүч боломжоо дайчилж, нойр хоолгүй гэр бүлээ, үр хүүхдээ, хань ижлээ, хайртай хүмүүсээ орхиж цаг тахал гэсэн энэ айхтар хүчний гал хуурамт дотор ажиллаж амьдарч байсныг бас та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Тэр хүмүүстээ би талархаж байна. Баярлаж байна. Гэхдээ бас хариуцлага алдаж тэр нэг хөөрхөн эмэгтэйг ямар хүнд байдалд оруулж байсныг зарим нэг хариуцлахгүй хүмүүсээс бид нар бас олж харсан. Тийм учраас бид нар цаашдаа шат шатандаа одоо хариуцлага сахилга батыг журмаа сайжруулж алдаагаар бол хариуцлага үүрч чаддаг төр засаг байх ёстой. Энийг би өөрөө ерхэн сайд явуул байнга хэлж сануулж ирсэн. Харамсалтай нь энэ удаа тэр эмэгтэйг бид нар үнэхээр хүнд нөхцөлд хүний нүд халтрам, сэтгэл эмтрэм, элэг шимшрэм ийм байдалтай авч явсанд би улсын ерөнхий сайдын хувьд дахин гүнээ хүлцэл өчөж байна. Энэ алдаагаас болж миний комьюнити хоёр гишүүн огцрох хөргөлөө над өгсөн. Би өөрөө цэргийн хүн, офицер хүн. Дайны гал шугамн дээр өөрийнхөө командтай хамт тулдаанд орж ялуулт энэ нь ялж ялагдвал тэр давган дээр өгтөх хөв заяа бол цэрэг үний хөв заяа байд. Тийм учраас би энэ комьюнитиг анх байгуулахдаа элэг бүтэн энэ бүрэлдэхүүнээрээ цаашаа ажиллана гэж бодож төлөвлөж ажилласан юм а. Харамсалтай нь одоо ийм зүйл болж чадсангүй. Үүнд би одоо их харамсаж байна. Өчигдөр ард хүмүүс маань саяны болсон үйл явдлын талаар сэтгэн зовнож, нэг ялангуяа одоо манай залуучууд талбай дээр цуглаж төр засагтаа харамсаж байгаагаа, хариуцлахгүй байгаагаа илэрхийлж жагсаа цуглаа хийсэн. Би энийг маш зүйтэй зүйл гэж ойлгож байгаа. Төрний нүд сэргэг чих сонор байх ёстой. Тийм учраас ард хүмүүс маань төр засагтаа өгөө хэлж үн дээр одоо хариуцлага тооцож ажиллахыг ерөнхий сайдаасаа бас шаардсан. Тэгээ энэ шаардлагыг би хүлээж авч байна. Энэ хариуцлагыг би ерөнхий сайдын хувьд үүрэх ёстой. Энэ бол ёс зүйн асуудал. Ёс зүйтэй төр байгаасаа гэж бодож байна. Ёс зүйтэй удирдахч байгаасаа гэж бодож байна. Магадгүй энэ Монголын улс төрд шинэ соёлыг оруулж ирж байгааг ч үгүйсэхгүй. Ажил хийсэн бол хийсэн шиг хийдэг. Алдаа гаргасан бол тэрийг үүрч чаддаг. Хэн нэгэн хүндлэг гаргасан алдаагаа шидэж болж өөрөө ард нь хоромтож үлдэх нь бол удирдахч хүний ёс зүйл биш ээ. Миний хүүхэд байхаас авахулаад бодож, санаж, хийж хэрэгжүүлж ирсэн зүйл маань энэ уу. Хариуцлагыг хамтаараа үүрдэг. Тэгээ энэ ер зөргийнхөө үднэс энэ өөрийн хүүхэд байхаас олж авсан амьдралынхаа философийн дагуу би хариуцлага үүрч Монгол улсын ерөнхий сайд гэсэн эрхэм хүндтэй албан тушаалаас огцорч байгаагаа одоосоор мэдэгдэж байна.
Ард түмнийн жагсаал цуглаан болж байгаа энэ цаг үеийг дайлимдуулж устны үйл ажиллагаанууд явагдсан. Миний итгэж найдаж хамтарч ажилласан Монгол улсын ерөнхийлөгч Баттулга ард түмнийг өмнө самуунд турхирч хөрөнгө санхүүжилт хийж ард түмний тайвнаар өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлж байгаа энэ илхийл болсон жагсаалыг улс төржүүлсэн. Миний итгэл найдар үнэхээр алдарч байгаа. Цаашдаа ч гудамж талбайн жагсаалыг зохион байгуулалтаар хийж Монгол Улсын засгийн газрыг тогтворгүй байлгах, олон түмнийг нийтийн эмх замраагүй байдалд өдөө тохирох гэсэн ийм үйл ажиллагааг төлөвлөж байгааг үгүйсэхгүй гэж би бодож байна. Тийм учраас би улсынхаа эрх ашиг дээдлдэг ерөнхий сайдын хувьд Монгол Улсын ерөнхийлөгчдийн институт, Монгол Улсын засгийн газар гэсэн энэ хоёр том төрийн институт оронд янз бүрийн улс төрийн зүй бус харьцаа үүсэх бий. Үүнээс болж олон түмэн маань олон нийтийн хамарсан өмнө самуунд турхигдсан орохгүй. Монгол хүний амь нас алдахгүй гэдгээс урьдсан сэргийлж байгаа маа. Байгаа. Та бид 7 сарын 1-нийг огт мартаагүй. Дахиж Монгол төрийн үйл явд бити гараасаа гэж би одоо чин сэтгэлээсээ ерхэн сайдын хувьд одоо хүсэж байна. Тийм учраас миний гаргаж байгаа энэ шийдвэр ч гэсэн үүнтэй холбоотой гэдгийг би бас хэлхийг хүсэж байгаа. Хэлхийг хүсэж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч бол Монголын ард түмний эв нэгдлийн илэрхийлэгч байдаг. Ард түмнийхээ аюулгүй байдлыг хангаж хамгаалж явах үүрэгтэй, үндсэн хуулийн үүрэгтэй юм. Харамсалтай нь энэ ажлаа одоо хийж чадахгүй. Зөвхөн өөрийнхөө сонгууль руу чиглэсэн улсын акцуудыг удаа дараа хийж төрийн докторгүй байдлыг бий болгохсон, улс төрийн оноо авахсан, ард иргэдийн сэтгэл санааг өмүүлсэн ийм мэдээ мэдээллүүдийг өөрийнхөө харьяа хэвлэл мэдээллийн байгууллагуудаар дамжуулж олон удаа цацаж янз бүрийн ажил хийж байгааг бас манай хэвлэлийнхэн та бүхэн маа надаар илүүлдэггүй мэдэх байхаа гэж ингэж би бодож байна. Бодож байна. Цаашдаа Монгол Улсын ард түмний эрх ашигийг илэрхийлэн хамгаалагч хүн ийм зохисгүй үйл бити гаргаасаа гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгэл Монгол Улсын үндсэн хуулийн дагуу өнөөгийн эрхлэгчтэй хариуцлага тооцох ёстой гэж би эрх хүрэгч намын дагуу хөвдөж гэсэн үзэж байгаагаа бас илэрхийлээ. Илэрхийлээ. Төр маань төвшин, түмэн олон маань амглан байх явдал бол төрийн өндөрлөгүүд гэж нэрлэгддэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүний шууд асуудал байдığım аа. Харамсалтай нь өнөөгийн ерөнхийлөгч маань энэ ажлаа хийж чадахгүй байна гэж би бас үзэж байгаа. Тийм учраас улс орныхоо тогтвортой байдал, ард түмнийхээ амглан тайван байдлыг бодож энэ цар тахлын хүнд цаг үед янз бүрийн улс төрийн өмнө самун гарч төр засаг хэвийн үйл ажиллагаа явуулах боломжгүй нөхцөл байдал би үүсэхгүй гэдгээс урьдсан сэргийлж үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж байна. Монгол Улсын эрхийн сайд бүрэн эрхийнхээ хүрээнд үйл ажиллагаа явуулах боломж над алга боллоо. Алга боллоо. Би ард түмнээ боддгоо. Улс төрийн өргөн самунаас болж улс орн маань нэмэх замраагүй байдал бити хүрээсэ гэж ингэж бодож байна. Тийм учраас огторч байна. Маргааш нөгөөдрийн дотор багтаж Монгол Улсын шинэ ерөнхий сайд томилогдох ёстой. Засгийн газар байгуулагдах ёстой. Цар тахлын юм хүнд цаг үед бид нар улс төр хийгээ сууж яддаг үе биш. Энэ нөхцөл байдлыг хордон давж туулах ёстой. Тогтвортой байдлыг хангах ёстой. Цаашаа ард түмнийхээ энэ аюул цар тахлаас хамгаалах ажлыг сайтар зохион байгуулах ёстой гэж бодож байна. Өнөөдрийн нөхцөл байдлыг харж байхад Монгол Улсын хэмжээнд цар тахлын нөхцөл байдлыг харьцангуй бид нар хамсаа. Цагаан сарын дараахнаас эхлээд цар тахлын эсрэг вакцин Монгол Улсад орж ирэх тухай асуудыг бид ярьж тохирсон. Энтэг улсын ерхэн сайд Нэрэндо Моди руу би албан ёсны захилагдсан захилын маань хариу ирснийг та бүхэнд бас би хэлжээсэн. Эхний ээлжинд Монгол Улсад вакцин нийлүүлэхээ бүгдийн эдх улсын засгийн газар ерхэн сайд надад мэдгдсэн. Тэр нь олон улсын байгууллагууд байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, хоёр хөрш маань
бидэнд энэ задахлын эсрэг вакцина тусна гэдгийг аль биесээр илэрхийлсэн. Энэ вакцинуудыг одоо бид татаж явж ард иргэдэд вакцинжуулах ажил маш чухал байна. Тийм учраас цаашдаа шинээр байгуулагдах засгийн газрыг цаг алдалгүй хурдан байгуулж төрийн ажлыг эмх цэгцтэй, дэг журамтай, залган чанартай явуулах бодлол туйлаас чухал байна гэдгийг эцэст нь хэлье. Ингээд надад итгэл үзүүлж миний удирдж байсан намыг байгаа намыг маань сонгуульд ялуулд саналаа өгч ерөнхий сайдаа итгэж миний төлөө сэтгэлээ зориулж намайг дэмжиж байсан Монголынхаа нийт ард түмэнд чин сэтгэлээсээ талархаж байгаа бас би энэ завшааныг ашиглаж хэлхийг хүсэж байна. Миний би улс төрөөс явж байгаа юм шээ. Би цаашдаа Монгол төрийнхөө төлөө урдын айдл хүчин зүтгэнэ. Шудрах усны төлөө зүтгэнэ. Шудрах шүүхтэй байхын төлөө зүтгэнэ би. Авлигалтаа тэмцэх газар болон бусад хууль хүчний байгууллага нэг хүнээс хараатус байхын төлөө зүтгэнэ. Хэн нэгэн хүн дуудаж, хэн нэгэн хүнд ял өгдөг, гим зөмгөн хүмүүсийг хууль шүүхээр шорон оронд хийдэг, гисгэдэг, өөрийнхөө сонгуулийн өрсөлдөгчийг намдаг устдын зорилгоор хууль хүчний байгууллагыг ашиглаж хуулийн байгууллагуудын шүүх прокурорын байгууллагуудын дарганы төлөвлөгтөө төргүүлж өргөдлийг авдаг устдчдыг айцаар айлгадаг ийм одоо төрийн тэргүүн байж тарахгүй гэж үзэж байгаа. Тийм учраас Монгол Ардын нам манай ард түмэн энийг анхааралтай авч хариуцлага тооцоо ажиллана гэдэгт бол би итгэлтэй байна. Ингээд одоо надтай 5 жил одоо хамт ажилласан их мөндөд эвлэлийнхэндээ их баярлалаа. Би 2017 онд ерөнхий сайдаар томилогдсон. 17, 18, 19, 20, 21 гэдэг одоо 5 жил Монгол улсынхаа ерөнхий сайд гэсэн нэр хүндтэй ажлыг хашлаа. Өөрөө шалтгаалах бүх боломж зүйлүүдэд хийж ажилласан гэж бодож байгаа. Олон арван томоохон төсөл хөтөлбөрүүд, гацаад байсан төсөл хөтөлбөрүүд үйл ажиллагаанд орсон. Улаанбаатар хот маань утаанаас салж эхэллээ. Хийсэн ажлаа дочуд олон зүйлийг ярих байх гэж бодож байна. Гэтэ энэ бүх ажлыг хийхэд, хэрэгжүүлэхэд надад дэмжлэг үзүүлж байсан нийт ард түмэндээ, улсын их хурл, парламенттаа, хэвлэл мэдээллийн хамт олон та бүхэндээ чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Монголд төрийн хөлмий батар шултва. Баярлалаа. Монгол улсын төлөө зүтгэе. Баярлалаа. Эхлээд төрийн байгуулалтын байнгын ороор орох ёстой. Цаг нь оройтчиход байгаа. Та бүхэн дараа нь хэлээ. Письмо. Письмо. Я уже. Собрал. Собрал.